Мэтгано Япон хөтөч төвийн эрэлцэд подкаст та бүхэнд хүрэхэд бэлэн боллоо. За тэгэхээр энэ удаагийнхаа дугаараар та бүхэнд за Японы өртгийн талаар ерөнхийдөө өөртөөхөө мэддэг зүйлсээс хуваалцъя гэж шийдлээ. Өртөг, цалин, мөнгө, орлог, зарлаг гэсэн тийм өөртөөхөө анзаарснаар, мэдснээр, туршлагаас та бүхэндээ хуваалцаж сонирхуулъя гэж бодлоо. За тийм би за хэзээ илээ. Саяхан баха түүжил мөрөжлөх Токиог Японы хамгийн юутэй өндөр өртөгтэй. Тийм өндөр өртөгтэй дэлхийн Москвагийн дараа ордог хоёр дахь хот гэж сонсчихсан байхгүй юу? Тэгээд тийм хоёр дахь хот гэд. Тэгээд Москва тийм өндөр. Москва аха тийм гэсэн. Тэгээд Москва нэгт ороо Токио альс Лондон энэ хоёрын аль нэг нь ингээд Сингапур Лондон гэсэн. Тэгээд Сингапур бас байгаа хаа. Тийм. Тэгтээ хот гэсэн болохоор Сингапур ороог юм болов уу? Аа, магадгүй тий. Тэгээд ямар ч байсан Токио бол 2 тийм үү 3-т бичигдээ явд юм элэ. Тэгэхээр за өртөг өндөр л гэдэг тий. Тэгээ яг хэр өртөг өндөрний дээрэс нь ос нэг өртөг өндөрийн хэрээр бас орлого нь мэдээж бас тий өндөр байж хүмүүс одоо амьдарч байгаа штэ тий. Тэгэхээр тэр бүгдийг ерөнхийдөө багцлаад Японы талаар ярья гэж бодлоо. Тийм тий. Тэгээд за юунаас нь эхлэх үү? За эхлээд орлогоос эхэлсэн дэр юм болоо, зарлагаас эхэлсэн дэр юм болоо. За эхлээд орлого болж ирсэн дараа нь зарах уу? Зарьсан орлогоо алдах хэд яа ойлоо. За орлого алахын тулд эхлээд за би Монголоос ирж байгаа шээ заяа. Би оюутан мал ирж байгаа заяа. Тэнгүүд цагийн ажлын шүү дээ, тий. За. Тийм, цагийн ажлын орлого, цагийн ажлын цалин. Цагаар явдаг тийм ээ. Цагийн ажил юм чинь цагаар явна. Цагийн ажил болохоор 1200 энэс ч юм уу эхэлнэ. За тэгээд шүн арийн цаг болохоор оройн 10-аас өглөөний 6 хүртэл ажиллах юм бол тэрэн дээр 25% нэмэгдэлтэй тэгж цалин авдаг байгаа. За тэгээд сараар тооцож сараар цалин авдаг. Японд одоо цагийн ажилтан байсан ч бүтэн цагийн ажилтан байсан ч сард нэг удаа цалин бодог байгаа. Тийм учраас сард нэг л удаа мөнгөний бараа харна гэсэн. Тийм болохоор бусад үед сайн одоо нөгөө мөнгө бодлоготой нөгөө нэг юу лээ тооцоотой хэрэглэхгүй бол одоо энэ дэлхийн 1 2 3 таардаг өндөр хатад чинь тэгээд хэцүүд. Японд тэгэл гэхдээ бас аягүй сонио. Өртөг өндөр юм шиг мөртлөө зарим нүд нь аягүй хямдхан те. Юмнууд бас байгаа те. За хүнс мэс Монголоос хямдхан юм байна те. Тийм байгаа. За юуны хувьд цагийн ажилтны хувьд бол за цагийн ажил нь нэг цагийн 1000 yen-с эхлээд за орой энэ төр гарах юм бол 1400-500 авцаа бол авцаа байна те. За тэгэнгүүт дөнгөж их сургуулаад юм уу коллеж төгсөөд шинээр ажилд орж байгаа. За гадаад хүн энд бол нэг гадаад хүн Японы уйт хоёрын ялгаа бол нэг байхгүй. Тим том ялгаа бол. Тийм шин сацуу буюу одоо нэг шинээр төгссөн оюутан гэдгээрээ компани орчдог учраас тухайн компани нь ямар компани байна вэ гэдгээсэл одоо юу н ихэвчлэн тэр нэг цалин тийм ондоо олж байгаа. За ерөнхийдөө Монгол нэлээ гадаад хүн Японы гэж ялгахгүй тийм ээ. Тийм. Ерөнхийдөө шүү дээ тий судалгаа нь бол юу гэдэм блэ дунд чинь шинээр төгсөгчийн цалин нэг 20-20-оос эхэлдэг юм уу да? 200,000 yen тийм ээ. 200,000 yen-с эхэлнэ. Тэнгүүтээ тэрнээсээ татварууд нь хасагдаад эхэлнэ. А сая цагийн ажил дээр цалин хасагдтаа яриад орчихсон байна шүү дээ. Одоо тэгэхээр цагийн 1000 yen авахар чинь сарын ойролцоогоор хэдийг авах вэ? Нэг. А тийм. Тэгээд 7 өдрийн 28 цаг ажиллах хэвээр байдаг. Тэнгүүтээ сарын 4-7 нэг ажиллаа гэхэд 28-ыг 4-т чигээр 100 хүрэхгүй орчим цаг ч юм уу те. Тэнгүүт сарын 1 150,000 yen ч юм уу авна. Гэхдээ тэрнээсээ татвар эднэр нийгмийн даатгал эднэр хасагдахгүй болохоор бас гайгүй нэг 10% бараг гар дээр албан татрын тий орлогын албан татрын 10% хасаад л ерөнхийдөө гайгүй тэгээд нэг 10% л хасагдна гэсэн үг. Гайгүй авчдаг. Тэгэнгүүт үнцэн ажилтан болоод хэлэхээрээ тэрнээс нөгөө оршин суугчийн татвар тэтгэр нийгмийн даатгал буюу тэтгэр нийгмийн даатгал тэтгэр хоёрыг нэг юм гэж яриад байгаа шүү дээ. Сакаёгийн нийгмийн даатгал буюу тэтгэрийг нэг гэж ойлгож байна. Тэгээд нэнкин зэн тэтгэр тий. Тэгээд
өөр юу хасагдгийл эрүүл мэндийн даатгал бас хасагддаг. Эрүүл мэндийн даатгалыг оюутнад болохоор яг уу гэхээр өөрсдөө төлдөг байгаа. Өөрсдөө төлнө, харин үнцэн ажилд орчих юм бол цалингаас нь хасагддаг. Тэгэхээр яг ийм томоор авч үзэх юм бол ийм гурван татвар орлогын албан дотор оршин суугчийн татвар нийгмийн даатгал тэтгэр эрүүл мэндийн даатгал тэтгэр тэтгэр юу ч н хамттай үздэй шакаёкен дого нийлээд тийм болохоор эрүүл мэндийн даатгал оршин суугчийн нөгөө амьдарч байгаа дүүрэг хотын татвар тэтгэр тэгээд орлогын албан татвар гээд дөрвөн янзын татвар цалингаас хасагдчихж байгаа. Тэгэхээр 200 мянган цалин авах юм бол за нэг 40-50 мянган нь бол татварт яваад өгчдөг. Тэгэнгүүт 150-60 мянган йен гар дээр ирнэ. Ер нь аль тийм байдаг. Тэгээд Японд ч гэсэн гадаад хүн ч гэсэн тийм байдаг. Хамгийн багтаа тийм ээ. Тийм. Ерөнхийдөө бол яг тийм 200 мянган йенээс л яг эхэлж байгаа. Тэгээд дээшээгээ бол хязгааргүй. Хязгааргүй. Яг одоо хэр одоо юу гэх юм ямар компанид орж байгаа гэсэн л амьсгал нь компанид ямар ажил ямар төрлийн ажил хийж байгаа ямар чадвартай байна ямар чадвартай тэрнээсээ хамаарат маш өндөр тэрийг одоо жишээлбэл бараг 4-5 нугаалсан юм тий цалин авдаг Монгол залуусж байгаа тий Япон Монгол гэлтгүүдийн 4-5 нугаалсан цалин энгийн тэрийг авдаг хүмүүс ч гэдэг тэгэхээр Японд гэхдээ ерөнхийдөө нэг тийм Монгол болохоор цалингийн хэмжээ айгүй тийм дээс доош нэлээд ялгаатай байдаг. Япон бол нэг тэгтлээ нэг байхгүй нэг 200 мянгаас эхлэнгүүтээ баг багаар нэмэгдсээр агаад нэг 280 мянга орчим болдог юм уу те. Тэр нь болохоор ерөнхийдөө нэг дундаж аа саяны хэлсэн одоо тэр 4-5 дахин их цалин авдаг гэдэг нь анхнаасаа угаасаа эхлэх босгон угаасаа өндөр байна. Цалингийнх нь одоо ажлынх нь одоо төрөл нь өндөр жишээлбэл олон хилтэй ч юм уу тий Англи Япон тэгэд 2-3 хилээр чөлөөтэй ярддаг тэгэнгүүтээ хажуугаар нэг мэрэгчлээ мундаг мэрэгчлээ туршлагатай ч юм уу тий маш их одоо өндөр чадвартай ур чадвартай ажилтан байх юм бол маш сайн том компанид орж чадах юм бол анхнаасаа эхлэх босгон за нэг 300 мянгаас эхэлдэг ч юм уу тий одоо хийснээрээ тэм амжилтаасаа шалтгаалаад нэмэгдээд явхаараа нэг сарын 500 мянга орчим юм уу тиймэрхүү авах одоо консалтинг гадаадын компаниуд Япон компани гэхээс илүү нөө гадаадын компани хөрөнгө оруулалттай компани Япон салбар эднэрт ах юм бол нэгэн цайлаа өндөртэй гэхдээ бас нэг Японд ирээд бас нэг ажилд ороход гайхчихсан зүйл нь Япончууд тийм одоо нэг ямар сургуульд төгснөөс нь хамаарад цалин ондоо байдаг. Тэрэн дээр бас амар гайхчихсан. Одоо жишээлбэл коллеж төгссөн үед нь нэг өөр цалинтай, 10 жил төгссөн бол өөр цалинтай, магистр төгссөн бол өөр, докторант төгссөн бол өөр, тий. Тийм, тэгэнгүүтээ ямар сургууль одоо улсын сургууль, Токиогийн сургууль юм уу, тий. Нөгөө хамгийн одоо хүндэд ороход төгсгөхөд хүндэд тооцогддог нэр хүндтэй өндөр рангтай сургуульд орох юм төгссөн мах юм бол анхнаасаа за зэн сургуулийг төгссөн бол нэг имерхүүч гэдэг юм уу тий. Нэг юм бичигдээгүй хөл. Бичигдсэн үү? Харин тий. Одоо тэгэл бичигдээл тэгэл одоо тэр нэг юун дээр гараад нөхцөл дээр ингээл гараад ирчихсэн шүү дээ. Тий. Тийм болохоор тийм байна. Тэгээд бас нэг юм одоо жишээл ингээл Монголоос ч юм уу одоо ирэх цаг хүмүүс те ингээл за сар төсөөлөл за 250 мянган яаны за 300 мянган яаны цалин авна гэж битсэн байдаг те тэнгүү тэндээс нэг одоо саяны хэлсэн хоёр хэлсэн судгалуудаа хасуулна гэдгээ маш сайн тооцож ирэх болоо. Лаагүй үнийг яг үнцэн авах хэвээр юу хэлээд байдаг. Тэр нь одоо тэгтээ яг нэг бүтэн зөлийн орлогон дээр яг тэр цэгээрээ гарч ирнэ л дээ тийм ээ одоо шилбэл визээ тий Ньюканд өгөх юм уу тиймэрхүү одоо ямар нэгэн тодорхойлт гарах юм бол суудхаг даг дүнгээрээ яхав гарч ирэх тийм л нэг одоо мэрит байгаа. Тэгээ бусдаар болол тэр чинь яг тийм бодит цалин бол биш. Гар дээр авах цалин бол маш бага. Тийм тэрнээсээ нэг 60-70 мянган энэ юм хасагтаад явна. Энийгээ 25 дөржүүлж бодохоо манайхан ойлгож байгаа хэрэгтэй. Жишээлбэл 300 мянган гэх юм бол 25 дөржөхөр барагдсан 7-8-9 сая төгрөг ч юм уу те сарын тэмэрхүү болон 200 мянган гэх юм бол 5 сая төгрөг ч юм уу те хөөх тийм их болох юм шүү дээ тийм тэгээ тэмэрхүү Монголсын үн өрт үн нууг тийм юуний нэг ханш амир унаад одоогийн миний одоос 10 жилийн өмнө ингээд
5 сая төгрөхээр амар их мөнгө болгож байгаа хгүй. Тэгмээ одоо болохоор бас юу ч биш юм шиг байна. Тэгээ 5 сая мэй цай төгрөгийн цалин авдаг Монгол зүндээ дэмжигдэлтэй. За бас дандаа ингээд бас суудхаад байна гэж аахгүй бас нэмэгдэл байгаад байдаг ага тийм ээ. Бонус маш сайн өгдөг Японы компаниуд. Бонусны ерөнхийдөө за жилт гэх юм бол 100-ийн бонус, өвлийн бонус гэх 2 бонус бодог аа. За тэгээд тэр бонус нь буугаа мэдээж бас энэ бас яг 100% компаниас шалтгаалсан. 100% компаниас тий. Ерөнхийдөө яг дундч нь болвол энэ дундч ярьдаг тий. Дундч нь бол компаниуд сарын цалингийн 2-оос за 4 үрцэн тий тэнцэх одоо мөнгийг тэр бонус олгож жилд 2 удаа өгдөг байгаа. Тэгэхээр ерөнхийдөө за ойролцоогоор за сард за 300 мянган йени цалинтай хүн бол ойролцоогоор за бараг нэг хэд юм бэ 90 ч юм уу 80 орчим тий. Сарын цалингийн нэг удаагийн бонус олгож өгдөг компаниуд бас их юм шүү. Тэр чинь нэг дахин гэсэн үг тий. Нэг дахин. Тий. Тэгэхээр нэгээс нэг дэшиг хязгааргүй тий. Дэшиг хязгааргүй. Миний сонсноор лав бараг 4-5 сарын цалингаа тий. Нэг удаа бонус олгож 2 удаа авдаг хүмүүс яг бүр Монгол залуучууд ч байсан. Тийм учраас нэг зүгээр нэг сарын цалин чинь дахин үрцэгтэй. Тэгэхээр жишээлбэл 6 дахин үрцэгдэнэ гэдэг чинь нэг жилийн цалингаа 2 жилийн цалингаа нэг жилд авчихна гэсэн үг шүү дээ. Тэ бараг 5-6 үрцэгдсэн цалингаа 2 удаа бонусаар авчих юм бол тийм одоо тийм мундаг баян компанид орчих юм бол тийм боломж бас байдаг. Бонус гэхээр 7 сар 12 сар гэдэг үг хэвчлэн тий. Юунд Монголд бонус ээ гэмүү? Монголд бонус байдаг тийм үү? Байдаг. Бас ингэж үрдэгдэж өхө. Компаниас л бас болох байх. Бас 1-2 сарын цалин бас ягаал. Тэгэл Монголд ч бас нөө амралтын мөнгө ээлж юм уу гэхэл бас гоё явд шүү дээ. Гоё явд. Тэгээд тийм тэгээ бонустай нь юу агаал яг нэг 7 сар чим 12 сар талаа дэрэнгүүд айгүй их нүг юунод гадуур амьд бонуслаа сар яурамшуулал хямдрал энэ төр гэл зарлагдана. Тийм. Бонус сараа тэгээс амар хүмүүс гадаад хүмүүс гадагшаа хэлдэг тийм. Том том бас амар худалдаа авалт хийдэг. Яг жоохон юунд эдийн засгийн нэг жоохон сэргдэг ах яг бонусын үеэр. Японы эдийн засаг тийм. За ерөнхийдөө орлого гэх юм бол за иймэр хөл цалин байна бонус байна. Унааны мөнгө өгдөг Японы компаниуд Монголд аль унааны мөнгө гэж салин дээр гардаггүй аа. А өгдөг. Өгдөг. Бас компани салдсан юм болов уу? Тийм компани салдсан юм лий. Одоо зөвлөл зарим хүмүүс автобусны мөнгө тооцчихсон. А нэг бол нөө өөртөө мөнгө. Бензиний мөнгө. Монголын харин нөгөө юу идэхсэн шүү дээ. Хоолны мөнгө гэж өгдөг айгуу сонин тий. Харин тий. Би бүр ёо ямар зарахсан юм бэ? Би болохоор тэрийг ингийн гэж одддаг гэсэн юм байхгүй юу? Тэгээд Японд байдгүй тий. Тий. Тэгээ би нөгөө нэг манай аавцан дандаа хоолны мөнгө гэж авдаг гэсэн юм байхгүй юу? Хоолны мөнгө гэж барыг цалин шиг мөнгө авдаг байсан. Тэгээл тэрийг ингийн гэж одддаг. Тэгээ миний анх орсон Монголд анх орсон ажилч Японы компанисан болохоор барыг хоолны мөнгө нэг тийм яриа гарсан юм аа манай компани дээр. Тэгсэн чинь манай Японы захирал юу гэж хэлжсэн бэ гэхээр хоол идэх гэдэг чинь хүн ажилтаа байсан чинь ажилгүй байсан чинь гарах зардал учраас өөрөө төлөх ёстой. Харин унааны зардал бол хүн ажилд ирэхийн тулд туулд одоо унаан суужэр цаа болохоор өөх ёстой зардал гэдэг Японд ч гэсэн юм байдаг гэж хэлсэн. Яг зөв яг зөв. Тийм болохоор тийм шүү дээ тий. Тийм. Монгол тань хоолны мөнгө би нөө Монгол ажилд үзээгүй болохоор хоолны мөнгө өгдөг гэдэг нь вау ямар амар зарцсан юм бэ л гэж. Тийм баг тийм өдрийн баг 2 хоол малаа бодож өгдөг. Тийм өглөө эрт явдаг. Манай азарын дээр өглөө 4 цагт гараад ажилдаа явдаг ахт өдрийн. Тэгээд орой 1 4 мөр 5 гэж ирэхэд өдрийн 3 хоолоор бодож хоолны мөнгө өгч мөгдөг тийм. Гоё нэ. Гоё нэ. За тиймэрхүү орлого. Тийм. Байна тийм ээ. Аа. За тэгээд зарлагын үед гэх юм бол ерөнхийдөө өртөг за хамгийн их зарлагддаг юм гэх юм бол баг байрны мөнгө тий. Байрны төрөөс тий. Тий. Тэгээд Японууд нь гэсэн өөрсдөө нэг байр авсан хүмүүс айгүй ховор байр авлаач гэсэн төрөөсөн төрөөс байдаг. Байр авсан байлаач гэсэн нөгөө насаараа төлөх нөгөө лизинг гэдэг болохоор лизингийн сарын төлбөр нь байрны төрөөстэй баг ижилхэн дөө мөнгө гэдэг болохоор цалингийн баг тэгэл тал нь явчихдээ шүү дээ гэдэг. Тийм байранд тэгээд. Тэгэл нэг Токиогийн төвлөгөө орж ирэх тусан байрнуудын хан үнэн. Үнэтэй болоод өрөөнд цэцгрээ явна. Өрөөнд цэцгрээ явна тэгээд. Токиогоос жоохон холдоод за одоо нэг Токиогийн ойр орчмор байдаг аймагуд байгаа шүү дээ тий. Тэднэрээр амьдрэх юм бол арай жоохон томсоод. Байрных нь хэмжээнд томсоод үнэн хямдраад. Тин тэнгүүтээ
нөгөө эгийн нөгөө буудлаасаа ойрхон байх юм бол үнэндээ болоод холдох тасмаа үнэнд хямдраад явдаг. Тэгээд тэгтээ хөдөө орнотыг жоохон хол газар бол нөгөө машинтай авахгүй бол айгүй хол буудлаасаа нэлээд хол машинаар 10-20 минут явах газар дандаа байд юм шүү гэдэг. Тэгээд тэгэл байрны зардал. За тэгэл мэдээж битэр өмнөх нэг подкаст дээр ярьжсэн хэрвээ сонсчихсан байх юм бол байрны зардал те байрны зардлаас гадна тог, ус, газ, интернет, утас гэл. За тэгэл мэдээж сар уян хоолны зардал гэсэн зардлаад бүгдээрээ сард нэг удаа төлөгддөг учраас тэгээд сарынхаа одоо те битэр одоо ягаад юм зарим мөнд ямар мэдээж юм бэ гэж ойлгогдчихэж магадгүй. Одоо жишээлбэл сонсчихснаар одоо жишээлбэл Австралид илүү те 7-7 хоногор цалингаа авч 7-7 хоногор байраа төлдөг гэж сонсчихсан болохоор бас ийм сард нэг удаа цалингаа авч бүх юугаа сард нэг төлдөг шүү гэсэн юм мэдээлэл бас хэрэгтэй өнө хэрэгтэй авах гэж тад ярьжин тийм ээ мэрхүү юмнууд яг. Тийм тэгээд байрны хувьд за хойло байраг жоохон юу аялда. За Токиогийн ерөнхийдөө одоо төв шугам дагуу нэг өрөө байрны за ганцаараа амьдрэе гэвэл ойролцоогоор за нэг 60,000 ЕН-с дэшегээ хамгийн хэмжээ 60,000 гэхдээ ховордоо тийм байхгүй тийм 60,000 ЕН-с дэшээ тэгээл 70,000 100,000 ЕН-с ерөнхийдөө нэг 80-аас 100,000 орчим нь яг юу юм уу дундаж юм уу да тийм 80-аас 100,000 яг Токиодо болвол ч тийм аа тэр чинь тэгээл 2-3 сая тийм 2 сая орчим тийм төгрөг болно гэсэн үг. А хэрвээ Токиоос арай жоохон гараад хотын жоохон залуу амьдрыг гэх юм бол за нэг 50,000 бол гайгүй байр олдчихно шүү тий. Тийм зэцэг хэвтер нэг өрөө байр олдчихно. Тэнгүүтээ тэр нь болохоор сар алганы төрөөс тэнгүүтээ нөгөө толгой мөнгө гэдэг анх гэрээ ихтэй нилээ их мөнгө өгдөг. Тэр нь бүр маш их мөнгө баг хэд 3 сарын төрөөс олч мөрдөг тийм ээ. Тий. Одоо айгүй олон мөнгнүүд дэвсгэр мөнгө гэж нэг сарын төрөөс авна. Тэнгүүтлээ нэмээд нэг талархлын мөнгө гэдэг байрны эзэндээ өгж байгаа талархлын мөнгө гэдэг тэр нас нэг сар байна. Тэнгүүлээ орохдоо 2 сарынхаа төлбөрийг төлөд ордог тий. Их байрууд. Тий, нэг сарын төлбөрөө төлдөг байрчдаг 2 сарынхаа төлбөрийг төлдөг ч яриа. Тэнгүүд тэгэл дээрэс нь одоо нэг янз бүрийн даатгал тий, галын даатгал, гамшиг гал, гамшигын даатгал гэсэн. Тэгээд бас нэг хэрвээ нэг Япон батлан даагч байхгүй бол батлан даах компаниар ордог байгаа. Тэр нь болохоор бас нэг сарын байрны төрөөс алдаг. Тэгэхээр одоо саяны хэлсэн одоо жишээлбэл 60,000, 50,000-ийн төрөөсийн байранд орно гэх юм бол тэрийгэ бараг 3-4 үрцсэн хэмжээний 3-5 үрцсэн. Тийм мөнгө ихлээд хэрэг болдог. Тэгэнгүүтээ тэр нь болохоор буцаж ирэх мөнгө гэж бараг л байхгүй. Тэр дэвсгэр мөнгө гэж хэрвээ байх юм бол тэр нь л дараа нөгөө байрнаасаа гарах үед ямар нэгэн гэлтэл юу ягааг байх юм бол тэгтээ бараг л ховртоо тийм нэг буцаж ирнэ ирнэ гэх юм бол нэг жохон л мөнгө буцаж ирнэ тийм байдаг. Тэгтээ сүүлийн үед бас нөгөө нэг реп парас гэж мэгэд уртчлага мөнгөгүй байрнууд гараад дэдэг болсон. Тэр нь болохоор тэгтээ нэг жохон бас хэцүүтэй юм нэг жохон янз бүрийн нөгөө асуудал ихтэй. Ер нь яг Японд ер нь яг миний яг одоо яг амьдралаараа ёо. Яг ингээд туулаад яг мэдэрсэн юм нэхэр Японд бол яг юм бол яг үнэрэл байдаг тий. Одоо жишээлбэл цалин бол өндөр цалин авдаг байх юм бол тэр хэмжээгээрээ маш их завгүй, маш их одоо хариуцлага өндөртэй, маш их ачаалттай ч гэдэг юм уу тий. Маш их одоо цаг завгүй тийм байна. Харин ёо нэрэ баг гэх юм бол арай нэг гайгүй бас арай нэг гайгүй гэдэг ч юм уу те тэгэл цалин явах юм бол тэгэл байр гэхэд хэрвээ одоо эхлээд орох хэрэгтэй мөнгөө те ёо төлөхөрөө төлөх хэрэгтэй мөнгөө төлөөд орох юм бол одоо байр нь ямар ч асуудалгүй сайхан дараа нь ямар нэгэн асуудал боллоо гэхэд тэр газар нь аргалаа дэнслээд өгчдөг юм уу минь өдрсөн юу эсвэл минь бас аягаад өгчдөг за хямдхан байранд орох юм бол бүр нөгөө юу яриарах юм бол одоо нөгөө янз бүрийн хэрэг мэрэг болсон. Нөгөө нэг хүмүүс зэн сүнстэй байсан байсан гэл тэгээд тийм юм баг байдггүй л дээ Японд. Хэрвээ тэгтээ тийм юм үнэхээр маш хямд байх юм бол ямар нэг асуудалтай л байдаг тийм. Тэгээд бас миний бас нүг яг яасан юм нь бас нүг энэ байр нутсан хийцээс ажилтгалаад үнэн нас амир ондоо ондоо гэдэг юм лээ шүү дээ. Одоо цэлүүл удаан модон яг зөв модон хийцтэй байрнууд ерөнхийдөө
хамгийн хямд нь байгаа. Нэгээс хоёр давхар тэгээд ийм модон хэдтэй байрлууд одоо байшингууд манай монголоор бол одоо баран хаусууд гэх юм уу. Тэ? Тэгэнгүүт эсрэгээр ингээд блокон яг ийм бетоноор одоо юу асан хийгдсэн. Тэгээд ингээд том том өндөр өндөр одоо маншингууд агаар штэ тэ. Апартмент одоо том том байшингууд. Тэднэр нь эсрэгээрээ илүү үнэтэй ага тэ. Яг юм бол ханан зузаан. Тийм тийм. Тэгэнгүүтээ тэднэр чинь дулаахгүй яг учраас Кондишн байгаа ажиллана. Дуу аас нэвтрүүлэхгүй тийм дуу нэвтрүүлэхгүй. Тэр амар чухал шүү тийм Японд. Тийм тэгээд жоохон одоо манайхын чинь л болсон найзууд арай уулзаал цоглорал юм ярангууд шууд гомдлоо. Жоохон цангаарангууд инээлдэнгүүд гомдол гаргаал шууд нөгөө байрны хариуцсан хүндээ хэлж мэлэл гомдол гаргаал тийм тэгээл нөгөө нимгэн хантай байрнууд болохороо халуунд шуурдан хална хүүтэнд хурдан хөрн тийм яг үнэхээр кондишн их ажиллуулна кондишн их ажиллуулахаар сар болгоны тогны мөнгө их гарна гэдэг юм тий. Тийм учраас алег нь одоо юу яах вэ сонгох гэдэг нь л яг өрсдیں۔ Яг сонголт бол. Тийм Японд бол нэрээ ирээд ерөөсөө тэр юун дээр одоо юу гэх юм бас нүг юмэд нэг хямд тасар яаж гэх юм бол тэгэл тэр хэмжээгээрээ одоо хариуцлага гэх юм уу араас нь эрэхтэр одоо муу үр дагаврыг бас хүлээхгүй болохгүй байгаа. За өөр юуны хувьд гэх юм бол за хоол хүнсний хувьд хэрэг юу гэдэм бэ? Үнтэй гэдэм бэ? Гадар холхын бол бас хөөрхөн те нэг удаагийн гадар холход нэг 500-аас 1000 ям бол за дор хайж бол үргэтэн. За ланч энэ төр бол нэг 500 ям байгаа штэ те. Тэр хандсан хаах уу? Тийм үү. Тийм. Бэнтал 500 аа. Тийм. Тийм. Одоо чинь тэгэл бас нэг 8% 10% болсон. Аа тийм нөгөө татвар нь нэмэгддэг одоо тий. Дэлхүүрийн тавигдсан үн дээр дахиад 8% 10% нэмэгддэг. Хүнсээ худалдаж аваад явах юм бол одоо тий. Гэртээ очиж идэх юм бол 8%, дотроо идэх юм бол 10% ч юм уу тий. Тиймэрхүү байдлаар бүх юм дээр нь үн дээр 10% бодож тооцдог. Тийм, тэгээд ерөнхийдөө тийм сайн бодсон чинь тийм байна. Ланч ерөнхийдөө 1000 yen дотор л идэх юм байна. 1000 yen тийм байна. 500 yen дот баг яах вэ? Бентол авах. Тийм, бентол. Комбинигоос бентол авах. Тийм, комбинигийн бентол ч бас л үнэтэй болсон тийм. 4 5 600 yen байна. Тийм, за тэгээд тийштэй Монголд ланч хэдтэй байдсан бөлөө? Монголд ч үнэтэй газар үнэтэй ш. Тэгтээ ер нь ланчууд нэг 15-15 гэдэг юм шиг үлээ шүү. Тийм үү. Тий. Тэгэхээр бас Японд харьцуулахаар бас арай л гайгүй байна л та тий. Тийм тий. Аа. За хоол. За тээвэр. Аа, тээвэр бас үнэтэй тий. Миний бодлоор бол үнэтэй. Метро, метро үнэтэй. Гэхдээ үнэтэй ч гэсэн гэхдээ бас Японд гайгүй. Метронд бол өгсөн ч харамсахгүй гэхгүй. Хаасаал явмаар байна. Бүх газар л хүргээд өгчдөг. Тээвэрдээ болохоор Тийм. Одоо нөө үнээр одоо бид нэрс ингээд машин хэрвээ байхгүй бол тээ. Хүсэн газар луга бүр хаашаач бол хаасаа өөрсдийнхөө хөлөөр машингүй явцж чадна. Денсага метрогоор явж явж ангуута буунгуута автобус яваал тээ. Бүр ямар ч уулын бохорт эсэ автобус хүргээд өгөн. Тийм мэдэг болохоор тээвэр жоох үнтэй ч гэсэн талархустай. Тийм тээ. Тийм байдаг. За за орлого зарлага нэг юмэрхүү төлбөрийн хэрэгсэлийн талаар ярих уу? Одоо шилбэл манай Монголд ч амар нуулагш мессеж ямар мессеж байна юу байна уу гэж амар олон төлбөрийн хэрэгсэлтэй нөгөө нэг тий одоо нэг хаан банк юу төглөөд ирсэн мес заримдаа нөгөө такси цугаар тэгээд идэв чинь задгаа мөнгө алдах шилжүүлчих үү гэж мгил амар янз бүрийн төлбөрийн хэрэгсэлтэй нэрийг нь мөрсөлтэй ойлгох байлцсан. Японыг жоохон тэрэн тал нь жоохон Арай сүулт Монголоос баг сүулт явцсан гаха тий. Ер нь бэлэн мөнгө одоо хүртэл их хэрэгэлдэг, бэлэн мөнгө хэрэгэлдэг. За тэгэл карт манай монголчин бүх юма картаар ашигладаг. Японд бол одоо тэгтээ гайгүй карт намайг анх ирж байхад карт ерөөсөө тий тий ашигладаггүй байсан. Тэгэл карт ашиглана гэхээр нөгөө кредит карт л гэсэн ойлголттай. Шууд нөгөө байгаа данснасаа ундаг картыг Японд ерөөсөө хэрэгэлдэггүй байсан. Би ирээд жоохон гайхажсэн. Тэгээд Тийм. Гэхдээ яг нөгөө дебит карт гээд Японд бол одоо аль дебит карт гээд яах юм бол шууд дансаас ундаг карт байдаг. Гэхдээ хэрэглээ нь ерөнхийдөө хэрэглээ кредит карт л их. Тийм. Карт гэхээр угаасаа шууд кредит карт л. Тийм. Карт гэхээр кредит карт гэхээр толгойд орно. Тийм. Одоо нэг
юугдэн тоцоо яаж хөөгөл тэнгүүд кадо дэ гэл тэгэл картар гэж хэлдэг тийм кредит картар гэж бол хэлдэггүй шүү дээ кредит картар гэж бол хэлдэггүй хэлсэн ч баг ойлгохгүй кредит тийм кредит гэх гайхаа тэгэд кредит картны талаар Монголд нэг эсэргээрээ кредит карт хэрэглэдэггүй болохоор нэг жоохон юу яхад Японд ч гэсэн манай зарим монгол хүмүүс кредит карт огт хэрэглэдэггүй юм билэ кредит карт гэдэг чинь нөгөө зээлийн карт тийм ээ одоо жишээлбэл а банкнаас тэр картыг гаргаж өгдөг банкнд эхлээд одоо өөрийнхөө ажил төрөл бүх юм орлогоо бүх юм тодорхойлуулад тийм мэдүүлээд тийм карт авч чадах юм шалгалт одоо тэр шалгалтанд нь одоо тэнцэх юм бол тээ тэнцэх хүмүүс яах гээд тэнцүүлэвтэй юм тэр шал гомбо юм хийж байгаа тийм гомбо хийж байгаа банк тэгээд тэгээд тэр гарах юм бол одоо зээлийн карт одоо жишээлбэл хэрэглэх хэмжээ нь одоо жишээлбэл одоо 1 сая йен хэдий 25 сая төгрөг юм уу? Нэг дунджаар нэг 25 сая төгрөгийн эрэхтэйгээр ирдэг тийм ээ. Тэгэл дээшээгээ хэрэглээд нөгөө сар болгоны хэрэгсэлэн төлбөрөөр урдчилж одоо уншуулж хэрэглэнгүүтээ тэр картынхаа төлбөрийг дараа сард нь төлнө гэсэн үг. Ямар ч одоо хүү байхгүй, ямар ч одоо нэмэлт төлбөр байхгүй. Эсэргээрээ картыг мань хэрэглэн баярлаа гэд point нэмж өгдөг. Тэгээд зарим хүмүүс надаас зарим Японы дэх хүмүүс асуугаад байт энэ хүүтэй юм биш үү? 12% хүү гэж гарч ирээд их энэ юу юм гээд тэр нь болохоор нөгөө нэг өөрийнхөө төлж чадахгүй болоод тэгээ хувааж төлөхөөр тохиргоо хийсэн чинь майлсэл картнасаа нөгөө бэлэн мөнгө гаргаад тэх юм бол яг үнэхээр хүү авдаг жилийн 10 хэдэн хувийн хүү авдаг тэгэхээр яг үнтэй болцно. Тийм учраас өөрсдийнхөө хэрэглээнд тохирвол одоо нөгөө хөтгөлээ төлж чадах хэмжээндээ хэрэглэхгүй бол маш аюултай одоо тэгэл тэр 25 сая төгрөгийг чинь дуустал нь хэрэгжих юм бол дараагийн сарын юу ч бидний цалин чинь юундаа тулчих учраас одоо байр тог нөгөө юм өгцөлт таарчих учраас нөгөө хэрэгэлсэн картны төлбөрөө төлж чадахгүй юм буруу урсгалд орчдөг учраас бодолтой юу яах хэрэгтэй хэрэглэх хэрэгтэй тэгээд үнэхээр одоо нөгөө санхүүгийн сахилгааттай тийм хүмүүс ээжээ кредит картыг хэрэглэх хэрэгтэй. Тэгээд тэр хэрвээ одоо төлж чадахгүй хувааж төлөх ч юм уу альсэл бэлэн мөнгө авах юм бол 15% хүүтэй. Тийм маш өндөр хувийн хүү тооцдаг. Манай Монголын шиг л өндөр хүүтэй болчихж байгаа тийм ээ. Тийм болдог учраас кредит карт тийм байдаг. Гэхдээ Японуудаас айгүйх кредит карт ер нь хэрэглэж харагдаад тэнгууд одоо зөвхөн айгүйх хэрэглэдэг тийм ээ. Сүүлийн үед одоо нөгөө онлайн шопинг дээр хэрэглэхэд заавал кредит карт байхгүй болохгүй гэдэг болсон байгаа. Тиймэрхүү тэгтээ заавал одоо дебит картаас сүүлийн үед айгүйх гарч байгаа. Тэгээд тэр дебит карт нь болохоор яг нэг Монголын хаан банк эдрийн карт шиг дансанда байгаа мөнгнөөс нь шууд ундаг яг кредит карттай ажиллахын хэрэглээтэй учраас тэрийг хэрэглэхийг нь зөвлөж байна. Яг зөвлөе. Тийм. Сая 15% гэхээр саналаа л да. Японы банкны хүү нь бол бараг хэдэл 0 банкны 0.1% мөвийн төлөө тийм хүүтэй байдаг гэсэн. Тэгээд жилийн одоо мөнгө зээлэхэд ч тийм ээ. Тэгэхээр бараг хүүгүй шахав гэсэн. Эсвэргээрээ хадгалуулахад бас бага хүүтэй. Тэгэхээр ул нь Монголын банкны хүүч нөгөө зээл авахад ч бараг 10 хэд мэд ч тийм ээ. Тэгэхээр сонирхолхоод Японы банкны хүү тийм их бага гэдэг юм бол сонь энэ тийм нөгөө юу сайнлахгүй юу? Эсвэргээрээ манай Монголын банкны хүүч тийм өндөр ахарсан гоо хүмүүсийг шулж байгаа хэрэг. Харин тийм. Яг л харин тэгээд доктортой альц эдийн засгийн доктортой байл юм билгүү дээ. Тийм. Тэгээд эсвэргээрээ яг нөгөө ант эсвэргээрээ ч яг ерөнхийдөө л нөө банкны мөнгө хадгалуулахад бас хүүгийн орлого орж ирэхгүй л болчихно гэсэн үг л дээ. Монгол тарын нөгөө банкнд мөнгө хадгалуулах юм бол 10 хэдэн хувийн хүү авдаг ч гэсэн бас эрсдэлтэй шүү дээ. Тампорчс магадгүй. Тийм байл юм мөнгө л тийм. За тийм байдаг. Тэгээд төлбөрийн хэрэгслийн хувьд болохоор чи ер нь өдөр тутамдаа яаж хэрэглэдэг вэ? Би болохоор бэлэн мөнгө бол нэг хэрэглээд байдаг юм аа. Яг гэх юм бол нэгдүгээр айгүй ядаргаатай гэх юм уу. Тэгээд байн бай. Тийм одоо сүүлийн үед бас вирус гарсанаас хойш айгүй тийм юу хадаг. Одоо бүр картч бараг хэрэглэхгүй. Наасан дандаа юугаар л свикагаар л төлөд байгаа. Свика гэдэг нь болохоор одоо нэг юунд метронд энэ төр явдаг. Тэр картыг Электронд явахаараа уншуулад уншуулдаг карта мөнгөөр цэнийн гадуур дэлгүүр тас хэрэгжилж байна тийм. Яа гэх юм бол Свикад нөгөө нэг point цуглардаг.
Тийм үү? Тэгээ давхар дахиад тэр Suica-ч нөгөө нэг кредит карттай холбогдсон байгаа байхгүй юу? Нөгөө кредитээ дахиад бас point цуглуулна. Тийм болохоор нэг сумаар хоёр тул. Миний Suica-д мөнгө point ордгоос миний нөгөө банк кредит карт маань өөр болохоор практик юм байна тийм. Тийм. Тэгээд тийм ерөнхийдөө бэлэн мөнгө болвол тэг бараг заримдаа бараг өөрө бэлэн мөнгөгөөс бараг мэдхгүй. Мэдхгүй. Заримдаа амир яа бакар тийм. Заримдаа ингэдэг Хүнди хоол мал эдэлли ингээ төрөөч нь мөнгө авахгүй юм хизэндээс хаш мөнгөхгүй байсан юм бүү мэд тээ яг тийм мэдээ тэгээд тэгээд заримдаа одоо юу гэх юм үнэхээр яг бэлэн мөнгөний хэрэгтэй болсон бид бүр ингээ зорч очиж ATM орч мөнгө авдаг тийм харин тийм тэгээд картаар алиэс л уцаараа ч юм уу карт нөө Suica картаараа төлчихөж байгаа болохоор миний хувьд болохоор нөгөө Suica-нд point ордгоо болохоор нөгөө point ордгоо болохоор нөгөө Rakuten Pay гэдэг утасныхаа төлбөрийн хэрэгслэр кредит карт миний хэрэгэлдэг кредит картны төлбөрийн хэрэгсэл гэх юм уу тэрүүгээр төлдөг. Тэр болохоор point ордог. Тийм. Ерөнхийдөө иймэрхүү нэг янз бүрийн Pay одоо юунуудыг айгүй хэрэгэлдэг болсон тий. Тийм. Тэгтээ сүүлийн үед тий тэр нь тий манайш тий. Манай ажлын Японд судлаа хотоо хүртэл бараг ингээл мөнгө сахиулаад юу тоолоод тий тэгэддэг сайхан тий. Тийм. Японд жоохон тэр юунесэл жоохон кредит картнаас жоохон ингээд айд тий. Айдаг гэхээсээ гадна нөгөө нэг өр гэсэн ойлголт байдаг нөгөө одоо өөр юм биш мөнгөийг одоо эргэлээд эрэг сар төлнө гэхээр манай ажлын нэг Японд лав тэгээд сорэ а шакин дэшо гэл өөр эцтэй өөр гэл тэгэддэг гэсэн. Тэгэхээр ерөнхийдөө нэг тийм ойлголттай. Тэгээ Японцод ер нь угаасаа хүнээс мөнгө зээлдэггүй тий. Огт хүнээс мөнгө зээлдэггүй. Одоо нөгөө хүнд төвөг болохгүй гэдэг нөгөө сэтгэл зүйн бүр тэрэн дээр юу байдаг. Тим учраас ер нь өөрийнхөө байгаа мөнгөө л хэрэгэлдэг гэсэн ойлголт болохоор тэрэндээ нь бас жоохон холбогддог байна. Тий. Дээрээс нь асаа одоо юу гэх юм ямар нэгэн нөгөө хувийн мэдээлэл нь гадагшаа алдчихудаа энэ төрхөөс бас энэ хөшөө хүмүүс аягүй хайдаг юм шиг үлээ одоо тэрэндээ аягүй нэг кредит карт энэ төр одоо гадуур ингээ хэрэглээд тэгэхээр одоо бид нарийн мэдгүй үед одоо жишээл юу гэдэг чинь зурчин гэдэг юм уу тий тэр хүмүүс бас нөгөө бас үлд орж ирсэн болохоор тийм техник талын юм аа жоохон итгэхгүй итгэхгүйгээс гадна японч нөгөө аюулгүй амглан орон гэдэг мөртлөө тийм янз бүрийн тийм сайбер гэм тэргүүд ч юм уу заллан мэлэн ч юм уу тиймэрхүү юмнууд нөхшөө хүмүүс ихтэй болохоор хөхшөө хүмүүсийг маллаж явах гэсэн мөн хүмүүс бас байдаг болохоор эмээгээд тиймэрхүү тиймэрхүү нэг тийм Японы тийм нэг өвөрмөц онцлогоос хамаарсан тиймэрхүү юмнууд байдаг тий сайн санаа гэм тэргүүд тэгэхээр манайхан жисийн өрн дөнгөж ирж байгаа хүмүүс бас өөрсдийнхөө хувийн мэдээлэлд маш анхааралтай байх хэрэгтэй кредит картын тэр нэг дугаарыг алдчихвал юм бол үгүй юу яа шууд юугаар юу лээ кредит картны хадэр мэдээлэл алдах юм бол тэгэл дуртай сайтаас ороод худалдаа авалт хийчих боломжтой шүү дээ тий гэхдээ яа Японцад нөгөө нэг картны нууц дугаар муугаар хийх гэж зэрөөс харахгүй бүрстээ сүр болно тий. Тий, тий. Монголд гэсэн чинь юу вэ? Пинкоч. Пинкоч. Японд их юм бол хүмүүс бүр ингэ шокнд ороод бүр угаасаа бүр ойлгохгүй хаа юу гэсэн үг ингэ гэдэрөөс. Би цаам тайлбарлаж нууц дугаараа хэлэх юм уу? Чи юу яриад байгаа? Японд тий. Нууц дугаараа хийгээрэй гэл нүдэ таглаж зогсоод тий. Тий, цаашаа. Бүр цаашаа харчаад нүдэ таглаж. Цаашаа харчаад нүдэ хараа зогсоод. Зүгээрээ зүгээр би тамаг хорохгүй гэж мэдчихээн аа гэж дотроо тэгж байна. Миний нууц дугаарыг харлаач би одоо карта өгөөс өөр аваа явчихсан тийм. Тэр нэр тэр тал дээр нэрээ айгу тийм шикари айгу тийм ааха. Дээд юуны хувьд юу юм бэ? Надад анх ирээд хувц нь айгу хямдхан санагдчихсан. Ер нь одоо ч ихсэн. Ер нь бол Монголтай харьцуулахад тийм. Юникло энэ дэр тиймэрхүү хувцнууд хямдхан шүү ер нь нэрээ тийм. Монгол төрөнгөд хувцснууд айгүй үнэтэй дэмлэж штт. Одоо бодоноос орсон. Тэрдэг болохоор тэгдэг байх тий. Тэгэл сарын цалингийнхаа 3-1 мэгэр нэг хувц авдаг тий. Ялангуяа эмгтэй ч үү. Авчээс хүн нэн үү. Тий. Тий. Өндөрөөс хитэ готл мэт л хэвчээ. Харин тий. Тэгээ одоо ингэ болоод хахад харин тий. Японд болохоор яг брэнд юмнууд нь л үнэтэй. Тэгтээ өдөр тутмын юмнууд нь айгүй тийм өдөр тутмын яг хэрэглэний юм нь болохоор тийм үнэтэй бис нэрээ тийм шүү яг одоо тийм ааха одоо тийм үнэтэй брэнд Японд ч бас мэдээж юм баян давхарга мэдээж байгаа шүү дээ одоо цалин нь одоо жишээлбэл бид нарын энэ 200 эдэн мянга гээд байгаа цалин зөвсрэл нэг жилийн 4
Bayern darf auch was mit dieser Garte, die du musst nicht drehen, die hofft zum Stand. Ich denke, seine ist so, muss nicht drehen, die Mama muss kochen. Ja, ich will nicht drehen, die hofft zum Stand. Das drehen, die hofft zum Stand. Andere Armor, die Timberhut, Timberhut, mir geht es. Die Timberhut, Brand geht es eher kurz. Die Bitte, die erste Brand, die Harbour, noch High Brand, die ich hier da. Die Zahlen, die Regen, die das. Das ist der Brand. За сарда ерөнхийдөө тий Японд хэрэг цаашдаа ирээ гэж бодсон хүмүүс сарда хэр зэргийн орлого олоо тэрнээсээ хэр их зарлага гараад тий гар дээр нь хэр их мөнгө үлдэх үү гэдэг юм уу тий Тиймэрхүү бас ерөнхий ойлголтуудыг авч чадсан байх гэж найдаж байна. Тэгэл ер нь хэрэглээ мөнгө гэдэг чинь нөгөө яаж олох бэ яаж зарцуулах гэдэг учраас тий 200 мянган иений цалин аваад хурааж чална. 500 мянган иений цалин аваад хурааж чадахгүй зэжлэн. Тэгэхэр хүн болгоноос салтгаалх учраас тиймэрхүү өөр өөрсдийнхөө тий юугаар одоо харах өнцгөөс хараад Японд за ялангуяа одоо яг гадны улс ирсэн юм чинь маш нэг санхүүгийн сахлаг баттай ах хэрэгтэй. Анхаасаа эхлээд одоо юу гэдэг айгуу тийм тооцоолтой ах хэрэгтэй. Тэгээ миний зүгээс гэх юм бол одоо яг зөвлөдгөн оюутнуудын дээр анх хурж ирээл шууд амар үнэтэй одоо iPhone 13 ч юм уу тий iPhone 12 энэ төр шууд лизингээр ингээд авцдаг. Тэнгүү тэр нь яг сар болгонд шилбэл за 10 мянгагийн төлнө гэж байгаа боловч
яг ингээд тэр нь одоо 2 жилийн гэрээ байдаг ч юм уу тий. Тэгээ яг ингээд бүх ингээд төлөх төлбөрийг нь хараад үзэхээр бүр хэдэн сая төгрөгийн үнэтэй утас байдаг тий. Тэгэхээр яг анх ирээд яг үнэхээр яг тэр утасыг яг тултлан тэгэж ашиглаж чадна гэвэл одоо ашиглах тийм шаарлалтаа байвал мэдээж хэрэгтэй. А тэгхгүйгээр ингээд одоо ойр дурынхаа хэрэглээнд тий хэрэгтэй болвол энэ мэтлээ одоо юм нэг жижиг сажигмнуудаасаа эхлээд айгүй сайн юу танахгүй болвол одоо дэлхийн хоёрт ордог, хоёрт цэгддэг өртөг өндөртэй газар ирж байгаа бол мэдээж одоо энэ хэн бодолтой байхгүй бол бүх юм урсаал гарын салаагаар урсаал юу болдог тийм Японд ингээл Япон хамгийн өндөр одоо нөгөө мөнгө нэвсгэрт нь их мөнгө нэвсгэрт нь 100,000 тийм тэгмэд 100,000 задлал байхгүй болдог тийм бүр гайхмаар тийм 150,000 тийм нэг 100,000 задлал бол за тэгэл байхгүй нэг харахад тэгэл байхгүй болдог тийм За тэгэхээр за дандаа подкастыг мэн сонсдог. Сонсогч нартаа маш их баярлалаа. За тэгэхээр үүнээс цааш ч гэсэндээ Японд холбоотой Японы талаарх мэдээллүүдийг өөртөөхөн хэмжээнд та бүхэнд хүргээд явах болно. За тэгээд манай Facebook page болон YouTube хуудсыг мань тагаараа хэрэгтэй мэдээлэл Японд холбоотой хэрэгтэй мэдээлэл бас хүргэдэг байгаа. За тэгээд дараагийн дугаар хүртэл түр баяртай.